Тэгэхээр ерөөсөө улс орны хөгжил энэ бүс нутгийн хөгжлийг ярихаар зэрэг бид нэг 2-3 зүйлийг онцгой бодмоор байгаа даа. Тэгэхээр юу вэ гэхээр зэрэг энэ хөгжлийг тэтгэдэг дид үтсийнхээ асуудлыг бид шийдэхээс өөр арга байхгүй. Өнөөдөр эрчим хүчний юм яриад байна. Яг нарийндаа бид чинь техникийн нөхцөл өх боломжгүй тулалтандаа хүрсэн зарим тохиолдолд өндөр ачааллынхаа үед доголдох төвшөнд орчиход байгаа ус шүү дээ. Тийм учраас их ус өрийнхээ нөөцийг нэмэгдүүлэх тухай асуудал байна. Тэгэхээр төвийн бүс дээр эрчим хүчний нүүрснийх нь нөөц хаана байгаад байгаа юм? Тэрийг нь төшиглэж цахилгаан станцаа байгуулах тухай асуудал бий. Хувийн хөвчл дээр тулгуурласан өөрчлөлтүүдийн 300 мегаватт энэ нэг 150 мегаватт нь оны эцэст ашиглалтанд орох уу гэсэн ийм төсөөлөл байж байгаа. Энүүнийг маш яралтай ашиглалтанд оруулах тухай асуудал байна. Цааш нь залгаад энэ хөрөн нүүрсний нөөц дээр тулгуурлаад эрчим хүчний их ус үрийг нэмэгдүүлэх асуудлыг тэргүй ээлж шийдэх ёстой гэж нэг. Хоёрдугаарт том том суурин газруудынхаа инженерийн шугам сүлжээний түгээлтийн асуудлыг бид найдвартай болгох ёстой юм аа. Энүүнийг шийдэх ёстой. Тийм учраас биднээс сумын төв инженерийн шугам сүлжээний шинчиллэгээ том төслийг энэ бүр ерхий хугацаанд эхлүүлж хэрэгжүүлсэн. Энийг цааш нь мөлий өргөн хүрээтэй эрчимтэй явуулах шаардлага байна. Тэгжвэж тэр орон нутагт баялаг бүтээтгэх салбарынхан маань үйл ажиллагаагаа явуулах бололцоо боломж нь бүрдэх ёстой гэж. Гурав дахь зүйл зам дид үтсийн тухайл асуудал байгаа. Дархнаас сэлэнг хүртэлх замынхаа өргөтгөлийн асуудлыг маш яралтай шийдэх ёстой. Тэгжвэж бид энэ ачаа хэрэгэлтийнхээ зорчигч хэрэгэлтийнхээ хүчин чадлыг нэмэгдүүлэх болцоо бүрдэн тэгжээж бид энэ хөгжлийн дэмжих үйл явц маань явагдана гэж ингэж ойлгож байгаа. Хоёрдугаарт төмөр замын асуудал байна. Хос төмөр замын тухай асуудлыг шийдэх ёстой. Гэхдээ бас бодлогын төвшөнд бодох юм байна. Трансит тээврийг бид грегээр хүлээс үүргэхэн дагуу тодорхой хув процентэнд барьж байгаа. Гэхдээ өөрсдийнхөө хийж байгаа ямийг өөрсдийнхөө одоо жол валют болж байгаа ямийг гаргадаг тэр процент юмнуудаа жоохон нэмэгдүүлэх талын асуудлаа бодож байж бид валютынхаа урсгалыг тодорхойлуулах тухай асуудал байгаа. Эргээд энэ баялаг бүтээж байгаа хэсгүүд чинь өөрийнх нь хийж үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн буцаад өөрсдийнх нь данс гэдэг юм уу кармайд орж ирж байж сая үндсэндээ баялаг бүтээлт нэмүү өртөг маань шингэлтийнх нь үйл явц бий болох ёстой. За мэдээж энэ төвийн бүс бол өөрөө уур амьсгалынхаа хөвдөж тэр газар зүйн байршлынхаа хөвдөж тэр зах зээлийнхээ талаас тэр дид үтсийнхээ талаас тэр өнөөдрийн байдлаар Монголд хамгийн одоо боломжтой давуу талтай ийм бүс нутаг наа. Энүүнийг бид тэргүй ээлжинд ихсэн ашиглах ёстой байна. Энийг өөрийг нь хөгжүүлж өргөтгөж энэ бүс нутгийнхаа хөгжлийн асуудлаа шийдэх тухай асуудал байгаад байна. Тэргүүлэх чигдүүд маань тов тодорхой гараад ирчихсэн. Тийм учраас одоо бидэнд гол анхаарал хандуулж байгаа юм бол тэр гол одоо тэргүүлэх чигдлийг энэ одоо баялагийг бүтээж байгаа байршлууд дээр дид үтсэн бид тэргүй ээлжинд аваачих тухайл асуудал бий. Тийм учраас энэ бүс нутгийн дид үтэц зам эрчим хүчний асуудлуудыг бид энэ хилцүүлэгдэр тулгуурлаж байр зүйн зурагт нь оруулж эрэм дараа тогтоож шийдвэрлэх тухай асуудлууд бий. Энэ бүс нутагт хийгдэж байгаа хэд хэдэн томоохон замын асуудлууд байгаа. Энэ баруун Төв аймгийн баруун хойдтын 3 сумыг холбосон том замын асуудал явж байгаа. За бас Төв аймгаас энэ хойшоогоо Эрдэнтийн чиглэлд явж байгаа нэг том замын асуудал бий. Сэлэнг дотор өөрт нь явж байгаа замын асуудлууд бий. Энэ замуудаа бушуухан дуусгаж өрөөгөөжийг нь хүртэх тухай асуудал байна. Цааш нь хөгжлийнхөө энэ боломж дээр тулгуурлаж, зураглал дээр нь тулгуурлаж, дид үтсийнхээ хийх ажлуудыг эрен билж явуулах тухайл асуудал байгаа. Ингэж байж л энэ бүс нутгийн хөгжил өөрөө мэдээ ахиу хангагдах ёстой. Ер нь Монгол улс өөрөө үйлдвэрлэгч улс орн байна. Хүнснийхээ одоо хэрэгцээг дотоодосоо бүрэн хангана, экспортлно гэж зорж байгаа бол яа харахгүй хүнс үйлдвэрлэгч, экспортлогч бүс нутг нь энэ төвийн бүс ээ. Тийм учраас бид энэ давуу боломж бол бүрэн хангах ёстой. Зүгээр бидэнд нэг анхаарах ёстой зүйл бий. Мал аж ахуй газар тариалангийнхаа нийт үйлдвэрлэлийн хурдцыг боловсруулах салбар буюу тэр нэмүү өртөг шингэдэг салбарынх нь хурдц үүсч өгөхгүй буцаад энэ хөдөө аж ахуйн салбарынхаа нийт үйлдвэрлэлийг чөдөрлөөд байгаа юм байгаа. Бид тэрнээс биш төмсөн ихч гэдгиймүү
энэ бусад таримдын нэр төрлүүд бусад энэ мал аж ахуйн салбарын бүтээгдэхүүн үйлдвэрлэл ашиг хэмжээг нэмэгдүүлэх боломжтой бол байна. Ганцхан боловсруулаад гаргах асуудал нь удаашралтай байгаад байгаагаас болоод энэ асуудал өөрөө түгжигдмэл байдгийг би болгоод буцаагаад өнөө үндсэн салбарынхаа өмнө тулгамдсан хүндрэлтэй асуудлуудыг атраад байгаа юм би. Тийм учраас төрийн бодлогыг ерөөсөө энэ цогцоор нь харж кадастр хөгжлийн асуудлыг шийдэж вэжэл бид урагшаагаа ахиу алхна гэдгийг л бодох ёстой.